Монгол улсын их хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол улсын 10 аймгийн 47 суманд төмөр зууд, 16 аймгийн 130 суманд цагаан зууд, 14 аймгийн 49 суманд нийслэлийн 4 дөрөвт цагаанаар зууд орхов. Нийт 21 аймгийн 16 сум нийслэлийн 4 дөрөвт хаваржилт хүндэж байна. Улмаар 3-р сарын 15-ны өдрийн байдлаар нийт малын 7.3 буюу 4.7 орчим сая мал зүй өвсөөр хорогдоод байна. Аймаг сумдын аюулгүй нөөцөд 27.2 мянган тонн өвс, 11.7 мянган тонн тэжээл бэлтгэснээс 3-р сарын 12-ны байдлаар 2.1 мянган тонн өвс, 1 мянган тонн тэжээлийн үлдэгдэлтэй байна. За, ийм зуудын хүндрэлд нэрвэгцэн иргэдэд эрх дарамтыг бууруулах малын тэжээлийн нэмэлт үнийг тогтворжуулахын тулд гайл ялмтраас чөлөөлхийг засгийн газраас тогтоож улсын хурлд өргөн барьж байна. За, монголчуудын хүнсний гол хэрэглээний нэг болох гурлийн үн сүүлийн 4 жилд 2 дахин буюу дунджаар 100% өссөн байна. Гурлийн гол түүхийд болох Улаанбаатар үн 2 дахин өсөөг байна. 24% өсчээ. За, энэ гурлийн зах зээлийн зүй бусаар тогтож өрсөлдөөн хязгаарлагдсан гэж үзээд, за, засгийн газраас гурлийн импортын татврыг тэглэх, за, хуулийн төслийг батлан улсын хурлаар хэлэлцүүлэхээр өргөн барьлаа. Хэлэлцэн шийдвэрлэж гэнэ үү? Төслийн талаарх байгаль орчин өнцөгтэй аж ахуй болон төсвийн байнгын орны хамтарсан